Нийслэлийн засаг дарга Амар цаахан өнөөдөр төвийн дулаанд шинээр холбогдож байгаа Хилчин хотод ажиллав. Сонгоны архан дүүргийн 7-р хороо Баян хошуунд байрлалтай 720 өрхтэй Хилчин хотхоныг ашиглалтанд орсноос хойш 10 жилийн туршид уурын зуухаар халааж жилд тэрбум төгрөгийн татаастай за өвөлдөө 7000 тонн нүүрс хэрэглэдэг байсан байна. Хилчин хотхоныг төвийн дулаанд холбосноор 7000 тонн нүүрс төлөхгүй, тэр хэрээр агаар бохирдуулахгүй болж байгаа юм а. Хилчтийн ам бол ар гэрийнхний олон жил хүсч хүлээж ирсэн энэ ажил нийслэлийн төсөв. Азийн хөгжлийн банк, Европын хөрөнгө оруулалтын банкны санхүүжилттэй гэр хорооллыг дэмжих, хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөр төслийн бүтээн байгуулалтын нэг хэсэг юм а. Энэ зөвхөн энэ хилчин хотхон биш, энэ холбогдсноор 227 163 78 дугаар цэцэрлэг, 76 дугаар сургууль, тэгээд 3 дугаар амбулатор гэдэг энэ бүх одоо сургууль цэцэрлэг үйлчлэгээний байгууллагууд төвөөд бас давхар дулаанд холбогдож байгаа. Тэгээд тэр байгууллагууд ч холбогдсон дахиад одоо хэдэн мянган тонн нүүрсний хэрэглээ орчин нөхцөл байгаа. Өсөж гэнэ гэсэн үг. Тэгээд ая тогтоо орчин бүрдэж гэнэ гэсэн үг. Тэгээд энэ Улаанбаатар хотын хэмжээнд бол сүүлийн одоо 30-40 жил хийгддэг үе том дэд үтсийн ажлууд Баян хошуу сэлбдүүд хийгдчихэв. Энэ төслийн үрэнд бид нэхний ээлжинд нэг 5 юм нам даралтын зуухтай байршлыг бид сонгож авсан байна. За эхнийх нь бол Хилчин хот өнөөдөр холбогдож байна. Дараа нь бол 67 дугаар сургууль, за 76 дугаар сургууль, за мөн одоо Цонгай хүн дүргийн 7 дугаар хороо, за 50 айл гэдээ одоо манай төслийн үрэнд багцсан энэ айлуудыг бид төлөсөн дулаанд холбогдно. Тэгэхээр энэ хүрээнд бол нэг жилдээ 15,000 тонн түүхий нүүрсний хэрэглээ бол буурж байгаа гэсэн. Нийслэлийг 6 дэд төвтэй болгож хотын төвлөрлийг сааруулж гэр хорооллыг инженер нийгмийн дэд бүтцээр хангах эхний шат Баян хошуу сэлбэд 80% хэрэгжиж байна. Хоёр дахь шат нь Дамб даржаа Динжин мянгад, харин гурав дахь шатанд Толгойд Шар хаданд шинэ дэд төв бүтээн байгуулахаар төлөвлөж ажиллаж байна.